Сайн уу? Ану байна. Арьсарчилгааны хамгийн идэвхтэй орцуудын нэг болох витамин С-ийг өнөөдрийн арьсаар арчлах видеогоор хөндөж байна. Хэдийгээр тогтвортой хадгалахад нэлээд төвөгтэй ч гэсэн зөв ашиглаж чадах юм бол арьсыг цайруулж, сэвх толб нүсөөг арилгах, үрчлээс ч гэсэн урьсан сэргийлэх зэрэг хамгийн өргөн хүрээний давуу талтай идэвхтэй орц бол витамин С. Тэгэхээр витамин С-ийн арьсарчилгаанд үзүүлэх нөлөөний талаар илүү мэдхийг хүсвэл энэхүү видеотой үргэлжлэн хамт байгаарай. Энэ удаагийн видеогоор витамин С гэж юу болох, арьс арчилгаанд ямар нөлөө үзүүлдэг, мөн витамин С-ийн төрлүүд болон дайвар хэлбэр, цаашид арьс арчилгааны явцдаа хэрхэн нэвтрүүлж болох вэ, витамин С агуулсан зарим бүтээгдэхүүнүүд, мөн витамин С-дээ одоо хослуулан ашиглахад тохиромжтой идэвхтэй орцуудын талаар хөндөх болно. С аминдийн буюу витамин С гэж юу вэ? Витамин С-ийг өөрөөр L-ascorbic acid эсвэл ascorbic acid буюу аскорбиний хүчил гэж нэрлэдэг. Тэгэхээр хүний биед байгалийн жамаараа үүсдэг бодисуудын нэг бөгөөд эдисийн нөхөн төлжилтийг одоо идэвхжүүлэх үүрэгтэй байдаг. Бие махбодийн уургийн үйлдвэрлэлийг дэмждэг бөгөөд ханиадны эсрэг нөлөөтэй. Химийн шин чанарын хувьд витамин С усанд уусдаг. За мөн эсэглэн хүнс болон нэр бүхий, жимс, ногоонд бол их хэмжээгээр агуулагддаг орц юм. Тэгвэл витамин С-ийг арьсандаа түрхэж хэрэглэх нь ямар үр дүнтэй вэ? Витамин С-ийн арьсыг цайруулж, өнгийг нь сэргээн, хялгасан үрчлийг арилгах үйлчилгээтэй гэдэг. Түүнчлэн арьсыг чөлөөт радикалуудаас хамгаалдаг бөгөөд антиоксидант үрчлэгээнийх нь ачаар нарны хэдийгээр туураас үүссэн гэмтлийг эмчлэхэд ашигладаг. Витамин С нь арьсны дермис төвшөнд хүрч үйлчилдэг бөгөөд коллаген болон эластиний үйлдвэрлэлийг бол дэмждэг. Хариуд нь эдгээр бодисууд арьсыг илүү уян хатан, зөөлөн, залуу байлгах үйлчилгээтэй. Витамин С нь коллагений уургийн амин хүчлүүдтэй урвалд орсноор ус төрөгч, хүчил төрөгчөөр баяжуулж өгч коллагений үйлдвэрлэлийг дэмждэг. Өөрөөр хэлбэл витамин С нь арьсны амин тариа гэх юм уу да. Үргэлжлүүлээд витамин С-ийн төрлүүдийн тухай ярилцъя. Тэгэхээр витамин С нь цэвэр болоод дайвар хэлбрээр байдаг бөгөөд арьс арчилгааны одоо витамин С агуулсан бүтээгдэхүүн бүр энэ хоёр төрлийн, энэ хоёр хэлбэрийн аль нэгэнд бол байдаг. Витамин С-ийн цэвэр хэлбэрийг ascorbic acid эсвэл L-ascorbic acid гэж нэрлэдэг. Монголоор бол аскорбиний хүчил. Тэгэхээр витамин С-ийн энэ цэвэр хэлбэрийг бидний одоо хүний мах бод шууд таньдаг учраас арьс арчилгаанд одоо ашиглагдах голыг урвалуудад шууд задлаж явж ашиглаж эхэлдэг байгаа. Харамсалтай витамин С-ийн энэ хэлбэр нь маш тогтворгүй одоо хүрээлэн буй орчин, температур, за уур амьсгал зэрэгт маш эмзэг байдаг учраас амархан одоо муудаж, одоо шатаж буюу оксидчиж өнгө нь хувирах эрсдэлтэй байдаг. Тэгвэл витамин С-ийн дайвар хэлбэрүүд гэж юу вэ? Брэндүүд болоод химийн формулятороод витамин С-ийг илүү тогтвортой байлгахын тулд хэлбэрийг нь өөрчилж одоо дайвар хэлбэрийн бүтээгдэхүүнийг гаргаж авдаг. Өөрөөр бид нэгийг derivatives гэж бол нэрлэдэг байгаа. Тэгэхээр эдгээр derivatives нь бол хэлбэрийн хувьд витамин С-ийн хэлбрээс бол одоо цэвэр хэлбрээс нь бага зэрэг өөр боловч арьс арчилгаанд үзүүлэх нөлөө нь бол төстэй. Бусад бүтээгдэхүүнтэй хоршуулан хэрэглэхэд илүү хялбархан, мөн арьсыг одоо эмзэгшүүлж бас магадгүй өрөвсөл үүсэх эрсдлийг бас бууруулж өгдөг байгаа. Хэдийгээр витамин С-ийн дайвар хэлбэр бол агуулсан бүтээгдэхүүнийг арьсандаа ашиглах нь бидний одоо бие мах бод энэ дерватив, энэ дайвар бүтээгдэхүүнийг өөрсдөө задалж цэвэр одоо аскорбиний хүчил буюу витамин С-ийг гарган авахд бол авах шаардлагатай болдог. Өөрөөр хэлбэл нэг шат нэмэгдэж байгаа нь магадгүй илүү эмзэг арьстай хүмүүс өөрсдийн арьс ашиглааны бүтээгдэхүүндээ витамин С-ийг танилцуулахад илүү зохимжтой, илүү хялбархан болгож өгдөг. Витамин С-ийн дайвар хэлбэрүүд нь бол усан дуусдаг болоод тосон дуусдаг гэдэг хоёр янз байдаг. Ер нь нэг идэвхтэй арчилж байгаа арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийн орцыг гүйлгээд харах юм бол арьс арчилгааны одоо витамин С орц бол нэлээд олон бүтээгдэхүүнд агуулагддгийг бол харж байна. За хамгийн өргөн ашиглагддаг дайвар хэлбэр нь бол tetrahexyldecylascorbate буюу THD. Тэгэхээр арьсыг цайруулж нүсөөг багасгадаг үйлчилгээ үзүүлдэг бөгөөд тосон сууртаа учраас арьсны одоо давхарх дундаа илүү гүн шингэх боломжийг олгодог. Мөн түншлэг хүчил төрөгчийн орчинд илүү тогтвортой байдаг учраас одоо оксидчиж муудах нь бол баг байдаг. THD нь өөрөө тосон дуусдаг бүтэцтэй учраас тослогдуу серумууд мөн тослогдуу чийшүүрэгч тосонд бол их хэмжээгээр ашигласан байх магадлалтай байдаг. Тиймээс хуурай арьстай хүмүүс өдөр тутамдаа эсвэл spot treatment хэлбэрээр бол ашиглахад нэлээд тохиромжтой дайвар хэлбэр нь юм байна. За түүнчлэн magnesium ascorbyl phosphate буюу MAP гэх витамин С-ийн дайвар хэлбэрийг арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдэд өргөн ашигладаг. Усан дуусдаг тогтвортой хэлбэртэй бөгөөд чийгшил өгч арьсны өнгийг сэргээн ерөөхдөө тэгшлэг үйлчилгээг үзүүлдэг байна. Бүтцийн хувьд ийм creamy буюу одоо тийм тослогдуу маягийн хэм маягтай учраас чийгшүүрэгч тосонд их хэмжээгээр ашигладаг. Гэхдээ серумүүдэд ашигласан тохиолдолд ч нэлээд өргөн байдаг.
мөн аскорбил глюкосид гэх витамин C-ийн дайвар хэлбэрч гэсэндээ асарсгын бүтээгдэхүүнүүдэд олдох нь нэлээд илбэг байдаг. Энэ бүтээгдэхүүнийг энэ дайвар хэлбэрийг бол никотинамид буюу niacinamide өөрөөр хэлбэл витамин B3-тэй бол хослуулан ашиглахад хамгийн тохиромжтой витамин C юм байна. Витамин C-г арьс арчилгааны дэглэмдээ хэрхэн оруулж ирэх вэ? Хэрв өмнө нь витамин C-г ашиглаж байгаагүй бол урвслаас урсан сэргийлэхийн тулд баг концентраттай хувилбараас нь сонгон ашиглахыг бол зөвлөж байна. Түүнчлэн шууд цэвэр хэлбэрээр агууснаас нь илүүтэй дайвар хэлбэрүүдийг нь сонгон ашиглах юм бол арьс чинь дасгад илүү хялбархан байх ба. Витамин C агуулсан бүтээгдэхүүнүүдийн агууламжийн хэмжээ буюу концентрат нь 5-20% хооронд хэлбэлзэх тохиолдлууд байдаг. Тэгэхээр хүн хүний арьсны онцлогоос хамаарат витамин C-г хүлцэх хэмжээ нь бас өөрөөр байдаг учраас яг өөрийнхөө арьсанд тохирж байгаа бүтээгдэхүүнээс нь эхлэн сонгон хэрэглэвэл зохимжтой. Ихэвчлэн баг концентратаас дээшээгээ явбал илүү дээр. Энэ идэвхтэй орцыг арьс арчилгааны өглөө болон оройны аль ч үед бол хэрэглэх боломжтой. Гэхдээ өглөө ашиглаж байгаа бол араас нь заавал нарны хэд ягаан тувинаас хамгаалах тос төрөхгүй зүгээр. Учир нь витамин C нь өөрөө ч арьсны түлжилтийг бол дэмжиж өгж байгаа учраас мэдээж дүнгэж одоо шинхэн түлжиж гарсан арьсаа нарны хэд ягаан тувинд гэмтээхийг хүсэхгүй байгаа биз дээ. Мөн түншлэн арьсыг бас хамгаалж өгөх үйлчлэгтэй байдаг учраас нарнаас хамгаалах тос давхар төрөх нь чадамжийг одоо чадлыг нь улам бүр нэмэгдүүлдэг. За өглөөд ашиглах юм бол арьсыг чинь хамгаалах, оройд ашиглах юм бол илүү түлжүүлэх үйлчлэгийг үзүүлдэг. Энэ бол The Ordinary-ийн аскорбиний хөшлийн 8%, альфа арбутиний 2% орцтой бүтээгдэхүүн. Бүтээгдэхүүний найруулах шатанд ямар ч ус ороогүй учраас арьсангууд тогтвортой гэж хэлж болно. Хэдийгээр бас л тос өгт ашиглаагүй ч гэсэндээ нүүрэн дээр түгэрсэн дараа арьсангууд тийм тослогдсон мэдрэмж бол төрдөг. Серумын шатанд бол ашигладаг. Яг альфа арбутин болон аскорбик асид гэсэн аль аль нь нүүрний өнгийг өөрөөр сэргийх зорилготой тийм 2-2 идэвхтэй орсон нь таалагдсан. Аскорбиний хүчлийн одоо 8% агууламж байгаа нь харьцангуй одоо бага концентрат гэсэн үг. Өөрөөр хэлбэл анхлан витамин C хэрэглэж үзэж байгаа хүмүүсд бол тийм сөрөг нөлөөтэй байхгүй болов уу гэж таамаглаж байна. Харин энэ бол витамин C-ийн 23% агууламжтай суспенс мөн гиалуроны хүчлийн 2% агууламжтай бүтээгдэхүүн. Ер нь тийм цөцгий шиг тийм бүтэцтэй бүтээгдэхүүн гэж хэлж болно. Серумын шатанд ашиглана. Тос болон силикон агуулаагүй учраас анх арьсанд түрхэхэд бол тийм ширүүн санагдаж магадгүй. Түүнчлэн арьсан дээр альва ил шарах байгаа бол энийг түрхэхэд бол үед хорсно гэдэг гарах хэрэгтэй. Дангаар нь хэрэглэж болох ч гэсэндээ өөр бүтээгдэхүүнтэй бол холж хэрэглэх юм бол бас тухайн нөгөө хэрэглэж байгаа бүтээгдэхүүнийг чинь витамин C-гээр үндсэндээ дэмжиж өгнө гэсэн үг. Хэрвээ силикон хэрэглэхээс татгалздаггүй бол яг энэ бүтээгдэхүүний 30% агууламжтай силикон дотор одоо багтаасан бүтээгдэхүүн бас байдаг. Мэдээж нүүрэн дээр чинь илүү тийм ширүүн санагдаж эхлэх юм бол магадгүй тэрийг нь туршиж үзэж болох. Энд дээр байгалах силикон агуулаагүйг нь сонгох гэж утсан учраас жоохон ширүүн санагдсан. Өөр витамин C агуулсан ашиглаж үзсэн бүтээгдэхүүн бол Milano CC Intensive Anti-Spot Essence. Дотор нь аскорбиний хүчил болон за витамин C-ийн дайвар бүтээгдэхүүнийг аль алиг нь агуулж өгсөн юм бэлээ. Мөнгөлөг өнгийн савд савсан бөгөөд ариун цэврийн хувьд хамгийн аюулгүй савлгаа шиг санагдсан. Яаж шахсан маш бага багаар дусч гардаг учраас бүтээгдэхүүн гэсэн химнэлттэй. Гэхдээ идэвхтэй орсны агууламжийнх нь хувь хэмжээ бий бол арай мэдэхгүй байна. Гэхдээ хэрэглэхэд маш тухтай, авч явахад эвтэйхэн бүтээгдэхүүн шиг санагдсан. Дашин төрөхөд энэ бол Hada Labo брендийн одоо толгой компанийн нийлүүлдэг бүтээгдэхүүн. Одоогор Монголд бол шууд зарахдаггүй байгаа юм билээ. Гэхдээ явандаа зарахдаг болно гэж найдаж байна. Витамин C-тэй хослуулан ашиглахад хамгийн тохиромжтой идэвхтэй орцуудын нэгээр бол никотинамид буюу niacinamide багтдаг. Өөрөөр хэлбэл витамин B3 гэсэн үг. Ер нь niacinamide-ийн өөр тийм тохирдоггүй идэвхтэй орц гэж баг байдаг юм билээ. Хэрвээ никотинамидийн тухай бас илэрхийлэн мэдээ хэм бол би карт хэсэгт niacinamide-ийн тухай хийсэн видеоо холбож өгсөн байх болно. Видеонд дор тайлбар хэсэгт ч гэсэн байгаа. За мөн витамин C-тэй хослуулаг хэрэглэхийг харин ч илүүтэй зөвлөдөг хоёр орц байдаг нь витамин E болон ferulic acid өөрөөр хэлбэл ферулийн хүчил. За энэ хоёр идэвхтэй орц нь витамин C-тэй хослуулан одоо хэрэглэгдсэн тохиолдолд BB-ийнхаа нөлөөг улам сайн дэмждэг орц гэж нэрлэгдсэн юм байлээ. Ферулийн хүчлийн тухайд бол витамин C-ийн хамгаалах чадрыг нэмэгдүүлж арьсанд одоо үзүүлэх үйлчилгээнийх нь хурдыг бол нэмдэг гэсэн байсан. Энэ түрүүд миний витамин C-тэй холбоотой видео маань өндөрлөж байна. Хэрэв би витамин C агуулсан өөр бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж үзэх юм бол сэтгэлдээ энэ YouTube сувгад эсвэл Instagram-ийн IGTV-гээр дамжуулан та нартай хуваалцах магадгүй. Тэгэхээр хэрэв миний сувг subscribe хийгээгүй бол энэ дор байгаа subscribe гэсэн товчийг дарж хажууг нь хонхыг дараарай. Тэгсэн тохиолдолд намайг шинээр видео оруулах болгон та нарт notification очиж байх болно. За мөн түүнчлэн IGTV видеог харахаа мартав. Хамт байсан баярлалаа.